бусдын сайн сайхны тухай байна. Тэгэхээр бурхны шашны шашинч байгаа бусад шашнуудын шашнуудын одоо гол зорилго бол бусад болон өөр бусад хүмүүс одоо сайн сайхны тухай зорилго нэгтэй байдаг. За тэгээд яг үйлдэл бол үзэл байдал бол өөр байдаг. Тэгэхээр бурхны шашин талаас бол эдгээр зүйлүүдийг хорих юм бол дор хаяж эдгээр зүйлүүдийг хорж байж хүн амар амгалан бусад амар амгалан байх юм бас нэг үйл болж байгаа маа. Тэгэхээр бидний одоо нөгөө яриад байгаа саяны ярьсан таван одоо буруу зүйлүүд байна тийм ээ. Тэгэхээр таван зүйлийг бол бурхан нэг өөрөө нэг зарлиг буулгаад нэг өөрөө нэг хуйл цааз гаргаад нэг өөрөө үүсгээд ийм болгоцсон юм бол биш. Тэгэхээр бидний өөрсдийн зүгээс бүх юм шалтгаалж байгаа учраас өөрсдөө амар амгаланг үүсгэнэ гэдэг бол бусдын сайн сайхныг бусдад сайн сайхан зүйлийг хийж байж мөн одоо өөрсдийн одоо сайн сайхан үйлдэл бүхнээс бидний одоо амар амгалан одоо амар амгалан эхэлнэ гэж үздэг. А жишээлх юм бол одоо энгийн хүн дээр жишээ авч ярихад энгийн хүн бол одоо гэргийтэй тийм гэр бүлтэй хүүхэдтэй байдаг, ахан дүүстэй холбоотой сайн найз нөхөдтэй байдаг тийм ээ. Тэгэхээр энэ гэргийн хүмүүс бол тэдгээр бүгдэд сайн сайхан байж байж өөрсдөө сайн сайхан байх ийм одоо уг шалтгаан бүрдэж байгаамаа. За мөн адил одоо хөдөөний одоо малчин хүмүүс бол бас мал эдгэрийгээ сайн тордож тэдгэрийгээ сайн одоо тордож хоол олж услаж ингэж байж одоо үр даварт нь одоо бид нар сайн сайхан зүйлийг амсаж байгаатай адил бурхны номлолд бол бусдыгаа хүндэлж бусдтайгаа хүндэтгэж бусдтайгаа сайхан байж ингэж байж одоо бидний амар амгалан гэдэг зүйлийн нэг хэсэг нь бол бусдаас үүсэж байгаа маа. Нөгөө хэсэг нь бол бас өөрсдөөс үүсэж байгаа юм аа гэж хэлж байна.
лам сэдэ бэ цай чэ бэ цэ я чи о ту си чи ча ё дэ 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 са дэ чи лам сэдэ са дэ та на лам и сэ я ки э дэ чи та чи лам и да дэ чи лам и сэдэ са дэ то ло чи бо кэ дэ ма рэ то ло дэ си кэ дэ ти рэ Tolo jibo kama bade, ini dia ini sana, cingu ne thane, cinta semata ada, cinta cimba memang cuma del del, cinta semata ada, punya ada punya. Oh tuh si gaya ciri, dia ini sana, ini dah dia lah thawa thawa gembaya cinta si gembaya tu, ini cuju tu deh doa, dah dia ini cuju tu je deh tapi na. Ngalang tu macam segitu, perlu lo kasi cik lo tuju dia, ngah tu tuju dia tawa cer. Tangguh tu kaki sih dia omari, tu sih. Ia ni ada ni, cik ni sopok gelati ni ente, lap cer ni ente tu cer ni minggu ni, cik perkor. Kekek ke cemoh je deh, lap kuar matu yang dia lape tu tu dah utang je deh, tadi saya yang mana, ini cemoh je aku tuan deh, ini mana tuan deh, gempal tu bisho mana, cemoh je gua ya tadi deh, oh tadi je deh, lapal tadi tu ngarang la tadi, tapi hingga deh aku cuju, bukan cuju, dia la tadi deh bayang bocci, cik lap aja na, tadi lap siapa tadi ini pe kita pun tempat tu masih tinggi orang. Pena pun tu kanga lompat juga lah. Lompat ni sesuatu yang dia jauh ini kau tu cikgu lompat tu tempat tu masih tinggi orang. Cepat tu lompat tu. Oh di mana ini cawat dah buat cuci ibu kami begi begi ini cik pe pe lab ya dah cuci kau tu lab ya bayi dah. Ini boleh ya, kita perlu siapa, atau siapa. Jadi seni esnta hubung tuan, lam horot, kic, ni kita tadi esn, gigi tinggi ni kita cara, macam mana, lam horot ada, urut, ada urut, setahu kita, jadi ingi umur sot atau, ya, bukni nama, ya, buk nama. Бүх сургууль намлыг амжилт дээр хэрэгжүүлэн гэдэг бол бас боломж арай муутай яг тэгэхээр гэргийтэй гэр бүлтэй өр хүүхдтэй тийм ээ өр хүүхдтэй харна өсхөн ажиллана за тэгэхээр олон одоо зүйлүүд хийх бий болж байгаа тэгэхээр лам хуврууд бол одоо тэр ертөнцийн үйлдэл нэг одоо холбогдох